Бүтээж байгаа юм байна. За, тэгээд медалийн өгнөөс шалтгаалаад оюутнаас өөр өөр байгаа. За, тэгээд дараагийн хүндэттэй зочныг баяртай байна. Малганы Орлон багшийн гэр бүлээс өнөөдрийн энэ 37 дугаар олимпиадын хаалтын үйл ажиллагаанд оролцохоор хүрэлцэн ирсэн. За, хүү Наранхүү сайхан өмдөөний дайсан намрын Оюу толгой компани сүлжээний одоо ахлах инженерээр ажилладаг байгаа. За, Наранхүүг дайснаа хүндэтэн урьж байна. За, сайн байцгаана уу? Энд хүрэлцэн ирсэн та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, бидний ээж химийн багш Б. Боломжовын ажил үйлс химийн олимпиадын амжилтаас та бүхэндээ товч танилцуулъя. Монгол Улсын зөвлөх багш Балгансүрэнгийн Орлонжав нь 1948 онд Завхан аймгийн Ургамал суманд ардын хувьсгалын партизан Балгансүрэнгийн 9 дахь хүүхэд болон мэндэлсэн. 1956-аас 1966 онд Завхан аймгийн Ургамал сум, Улаастай хот болон Улаанбаатар хотын ерөнхий боловсролын сургууль. 1966-аас 1971 онд Монгол Улсын их сургуулийг хиймч химийн багш мэргэжлээр тус тус суралцан төгссөн. Орлонжав нь 1971-ээс 2009 онуудад нийслэлийн ерөнхий боловсролын 28, 13, 36, 9, 76 дугаар сургуулиудад химийн багш мэргэжлээр тасралтгүй 38 жил ажиллахдаа 12 мянга гаруй сурагчдад химийн хичээл зааж 8 болон 10 дугаар ангийг 14 удаа төгсгөсөн юм аа. Сурагчдыг химийн төрөлжсөн сургалтанд өргөнөөр хамруулж, сургалтын чанарыг дээшлүүлэхэд онцгойлон анхаарал хандуулж ажилласны үр дүнд шавь нараас нь Улаанбаатар хотын олимпиадаас 6 аварга төрж, улсын олимпиадын нэг алт, хоёр мөнгө, нэг хүрэл медаль хүртэж тусгай байруудад шалгарч байсан байна. За, үүнийг дурдвал улсын химийн 10 дугаар олимпиадын 8 дугаар ангийн мөнгөн медаль Ч Нямгэрэл 76 дугаар сургууль. Улсын химийн 2 дугаар олимпиадын 10 дугаар ангийн хүрэл медаль Иш Оюун Чимэг 76 дугаар сургууль. Улсын химийн 3 дугаар олимпиадын 10 дугаар ангийн алтан медаль Ч Нямгэрэл Монгол Улсын их сургуулийн химийн гүнж үргэлжлэн сургалтын анги. Улсын химийн 4 дугаар олимпиад 10 дугаар анги мөнгөн медаль Ц Төгсөө Монгол Улсын их сургуулийн химийн гүнж үргэлжлэн сургалтын анги. Улсын химийн 8 дугаар олимпиадын 8 дугаар анги тусгай байр Иш Уланбаяр 76 дугаар сургууль. Улсын химийн 12 дугаар олимпиадын 10 дугаар ангийн тусгай байр Эм Бүжидмаа 76 дугаар сургууль. Мөн Орлонжов агсны Зээ хүү Энхболдын хонгор нь улсын химийн 25 дугаар олимпиадын 9 дугаар ангид мөнгөн медаль хүртсэн байна. Орлонжов багшийн шавь нараас Монгол Улсын их сургуулийн 7, Анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн 2, удирдлагын академийн 1 профессорууд, салбартаа танигдсан эмч, багш, технологич инженер, батлан хамгаалахын болон цагдаагийн хурандаа зэрэг алдар авьяатнууд хэдэн арваар төрөн гарсан байна. Багш сурагчдад зориулсан арга зүйн зөвлөмж 4, химийн бодлогын хураамж гарын авлага 3 бүтээл хэвлүүлж олонний хүртээлт болгосон байна. Би Орлонжов багшийн шавь нараас мэргэжлийг нь өвлөн авсан багш нар олон төрсний дотор түүний охин Ц Төгсөө нь Монгол Улсын их сургуулийн инженер технологийн сургуулийн хими биологийн инженерчдийн тэнхимд дэд профессороор ажиллахын зэрэгцээ Зээ хүү Энхболдын хонгор нь Япон улсын Шиншүүгийн их сургуульд материалын химийн мэргэжлээр бакалавраа төгсөн одоо магистрантурад суралцаж байна. Э хонгор нь 2026 оны 3 сард болсон олон улсын эрдэм шинжилгээний хуралд оролцож шилдэг ханын илтгэл шагнал хүртсэн байна. Мөн түүний мэргэжлийг өвлөн авсан шавь шинэ эхлэл сургуулийн багш Ж Бадшиг нь 1997 оноос хойш химийн олимпиадад шавь нараа бэлтгэн оролцуулж улсын химийн олимпиадаас нийт 14 медаль, олон улсын химийн олимпиадаас 1 медаль хүртсэн байна. Б Орлонжовын гэр бүл шавь нараас нь гэсэн байна. За, одоо үргэлжлүүлээд та бүхэнд анхны химийн олимпиадуудад Орлонжов багшийн шавь нараас амжилттай орсон хоёр шавийнх нь дурдталыг хүргье. Миний амьдрал эргэлт болсон он байсан. Математик сонирхдог, математикийн багш болох мөрөөдөлтэй охиныг химийн багш болгох эхлэлийг Роламжав багш маань анх тавьсан юм. 1989 онд 7 дугаар ангид байхад улсын олимпиад болж магадгүй гээд багш маань битүүхэндээ хэд хэдэн сурагчийг бэлтгээд байсан. Хүлээгээд байсан ч тэр жил нь улсын олимпиад болоогүй юм даа. Харин.